Чүмбат эзэнтэй Дорнод Тарангард болон Баясгалын эзэнтэй Улаанбаатар Альянстэй их шүтээсийн харцга багуудын тоглолт 3-р тойргийг эхлүүлэх нэ. Отоорийг бертчээд байгаа энэ үед бол тэдэнд маш их хэрэг болох байрлалаас нь бол гарцаагүй. За ингээд Баатарын 2-р холын зайшил дахиад бөмбөг таслагдсан. Зоолцооя. Зоолцооё гэдээ овцохоор нь шүү дээ. 15-2 болчлоо бүр. За болордлог самурдоор за мөнх олтын эсрэг болордлогоор биер тоолох боломжтой. Хоолоо шидсэн шил оновчтой болж отхон самбартаа. Joy Davis заслан дээрээс гарч ирээд дахиад шидсэн хоёр дараас нь тоглоом оновчтой болгоод холбон тоглогч бол хүрэлцээ ирчээд байгаа. Мөнх олтын олон зэ шил оновчтой. Уат тиамдд гой дамжуулалт ирлээ. 2 оноо олсон. Гой дамжуултыг өгсөн мөнх олын тоглоом амжилтгүй болсон. За Denravs нэмээд 2 оноо олголоо. За ингээд баг оноо авалтаа тэргүүлснээр баг нь тэрхүү тоглолтод хоцсон байгаа. За Баттүрийн маш гоё орлог. Дорштон бол бие өглөл нь сайтай отгон бүхий олын зай шидэлтэй амжилттай. За Баттүрийн ч гэсэн хамгаалалт сайтай тоглолцоо. Зоолзай гоё иргсэн. Зоолзайгийн ямар гоё тоглоцоо ба. Нотгон бүх Денравдинс. Мөнхвольд. За муу яарсан шидэлтийг хийсэн Мөнхвольдийн шидэлтэй амжилт. Тоглоом 5 секунд үлдсэн Баттүр. Ватемондын гоё довтлого байла та. Joy Davis холоо шидсэн. Joy Davis-ийн олон зай шидэлт оромжтой болчлоо. Золцоо яа. Гоё дамжуултыг Дорж Дамбад өгсөн. Дорж Дамби 2 оноо оромж. Хэмонс. Дахиад Хэмонс довтлсон. Хэмонс. За үнэхээр зогсоошгүй байна. Дөрөв. Отгомх 3 дээрээс дахиад нөгөө завжин дээрээс шидсэн. Шидэлт амжилт. За ингээд тоглолтын ялагч баг тодорхой болсон баха. Баттүр оролтыг хийгээд Дорж Дамба дамжуулсан. Дорж Дамбын шилэн оронч болсноор 90-84 харьцаатайгаар Цогийн Чимбат эзэнтэй Дорнод Танангард баг 3-р тойргийн эхний яалтаа авснаар 9 ожилттой болж үндсэн суперлигийг тэргүүлсэн хэвээр үлдлээ. Хүснэгтийн 2-оос 4-р байранд бол бичигдэж байгаа. За ингээд тоглолтын эхний довтлогоо. За өрнөн бүлэг бас үе хоолоо шидэд өгдөг тоглогчоо. Гой дамжуултыг Остин Витер төгссөн тоглолтын алтааны асуудлаас салчаад бол муур бол үнэхээр гайхалтай тоглогчоо. Витер ээлж Кори Бети. За яг ийм байдлаар мэрэгэн. За өрнөн бүлэг байна. Мэрний довтлогоо алдаатай амжилттай олж байна. Кори Бетигийн үед яг араас нь явж байгаа дарчдаг. Витер дахиад толоос шидсэн хүм оновчтой бол. Нэмбайр мөн 3 дээрээс шиддэг. Нэмбайрын олын зай шидэлтэй амжилттай. За Нэмбайр бол 3-аас өнөхөр сайн шид. Хурдтай ороод байсан хэдийч Цэрмаатрийн гайхалтай алт байлаа. Кори Бетти оролтыг алч хийж Крис Мур нэмчлээ. Ганс үг самраас авсан Остин Витер. Остин Витрийн слэм данк алтаатай. За ингээд Кори Бетти за маш гоё эргээд 2 оноо авлаа. Тагад авсан. Витрава. Витри 2 оноо. Өрнөн бэлэг. Цэрэнбаатарын хэсэг өрнөн бэлгийн довтлогоо оновчтой. 54 төдийлө идэхтэй дооч чадаагүй. За лавс нэгстэй гүл алт. Цэрэнбаатар за гой довтлоо доо Крис Мүри эсрэг гингэж довт. Мэргэний довтлогоо оновчтой. Дээр нь алдаатай. Нёмбайр 3 дээрээс гачрээ шийдсэн амжилтгүй. Самраас өрнөн бэлэг аваад довтсон идэж за. Мэргэний довтлогоо ямар гоё довтлогоо вэ? Тоо тэнцсэн. Дахиад авсан Остин Витри эсрэг Крис Мур хаалтанд орчлоо. Дахиад таалт Витри хаалт. За Витер ч үнэхээр чухал үед лигийн 2-р байранд бол бичигдэж эхэллээ. За ингээ эрэх баасан гаргийн тоглолтуудаар эргэн уулзъя үзэгчтэй. Түр баяртай.